Энэ нэр томьёолуудын өөрчлөлтүүд явчиж байгаа юм байна тий. Найруулгын маягаар. Үс энэ тогтолтой бас уйлдуулад ер нь энэ нэг 8 тэрбум долларын үрийг ер нь цаашдаа яаж барагдуулах юм бэ гэдэг талаараа бас нэг засгийн газар чиглэл үгий. А нөгөө талаар ер нь энэ одоо энэ өртөө холбогдлоогоор ямар арга хэмжээ авах гэж байгааг сонсохгүй л ингээл ахаж зээл аваад төлөл яваад илтвэж төлөл яваад илтвэж а ер нь зүгээр ингээд яг энийг яаж төлөх вэ гэдээ ингээд бодоод үзэхэд бол маш хүнд болчихсан юм лээ дээ. Тэр энэ дэр нэг энэ тогтол одоо ингээл энэ гарчихна л дээ. Тэг бид нэр энийг нэг ярихгүй юм. Тийм чиглэл засгийн газар зөвхөн юм. Одоо энэ Шри-Ланкийн хүүтэй ингээд харьцуулаад нэг хүнд ногдохоор бол бид нар давчихж байгаа юм билээ шүү дээ. Шри-Ланкад давчаад байгаа юм билээ. А тэгээ ер нь 8 их найдыг яаж төлөхөй, тэрүүн долларыг яаж төлөхөй гэдэг бол маш хүнд юм билээ. Би эдний зүгээр хийсэн тийм прогноз байна гэсэн юм байхгүй юм билээ. Тэр энэ асуудлыг ер нь яах юм бэ гэдэг талаараа нэг засгийн газрыг оруулж ирсэн чиглэл өгөхгүй бол зүгээр ингээд бид батлаад хаяал ингээд мартал төр мартал төр мартал яваад байдаг. Нэг өдөр энэ маань толгойч усцсан болох байдал гэдэг дээр би тэгээд нэг орж ирэхээр ингээд нэг оолцож ярьчаал тэгэл мартаад иж болохгүй гэдэг агуулгаар тэр энэ тогтоол дээр тийм залт оролцол ер нь ямар юм бэ? Нэг засгийн газар руу энийг оруулж ирсэн. Одоо энэ өр төлөх энэ саналаа оруулж ирээ. Яаж явах нь цаашдаг. Тэгвэл нэг бонд гаргаал төлөөл дахиад нэг бонд гаргаал төлөөл яваад тахаар утгагүй юм л дээ. Энийг одоо яах вэ? Энэ чинь цэвэр дүнгээр өсөөд яваад байгаа юм бэл ерөөс өсөөл байгаа юм бэл. Одоо бол 500 сая өссөн мэт энэ засгийн газрын үед. Тэгээ энэ чи айгуул ахаад нэмэгдээд цэвэр дүнгээр зөвхөн зээл төлөд зээл ав төлж байгаасаа гадна цэвэр дүнгээр өсөөд байгаа байхгүй. Тэгээ энийгээ яах вэ гэж бодохгүй бол ер нь л манай эдийн засгийн боломжоос зээл төлөх чадвараас бол уже халтсан байна л гэж би хараад байгаа байхгүй. Одоо яах юм нэг. За энэ дэр ийм л байгаад байна л да. Энэ стратегийн баримтч учраас энэ бас нэлээд жоохон харсан. Тэгээ өөрөө ер нь яаж шийдэх вэ гэхээр хэд хэдэн асуудал байна. Нэгдүгээр тэр төсөө бид нар алдагдлаагүй л батлах хэрэгтэй. Алдагдалтаа батлаад байх юм бол тэр хэмжээгээр үр засгийн газар өөр үүснэ л гэсэн. Тэгэхээр энэ жил бол бид нар 2.4 их найдын алдагдалтаа төсөө баталсан. Тэгэхээр энэ 2.4 их найдын алдагдал бол дандаа л үр үүсэх нэг. А хоёрдугаар нь өрийн стратегийн баримтчдэр энэ засгийн газрын баримтлж байгаа бодлого нь бол ийм юм бэл. Бүх өрийг дахин санхүүжүүлэхгүй. Одоо жишээлбэл бүх өрийг бол бондыг бонд аргаа санхүүжүүлээд байнгээд өмнөх чуулган дээр зарим хүн яриад байж тээ. Тэгэхгүйгээр тодорхой хэмжээний мөнгөнд дүнгийн засгийн газар өөрөө төлж явна. Жилд ойролцоогоор 150-200 сая, одоо 200 сая доллар гэж байгаа юм. 200 орчим сая доллараар төсөөс мөнгө төлнө. А үлдснийг нь а дахин санхүүжүүлэх цумаар явъя. Тэгэхгүй бол дахин санхүүжүүлэхгүй бүгднгийн төсөөс гэнэх юм бол эдийн засгт нилээд юу авчрах бах. А бүгднгийн дахин санхүүжүүлнэ гэвэл засгийн газар өөрөө карманаас гаргаж мөнгө төлөхгүй учраас тэр нь өөр бас буухгүй байх юм магадaltaа. Тэгэхээр цаашдаа бид нэр тэр төсвийн доктортой байдал заасан төсвийн алдагдлын хэмжээг л яс баримтлаад явуучихад бол энэ болох юм болов уу гэж ойлгож байгаа. Тэр үнтэй нийц стратегийн баримтчих юм байна л гэж би харж байгаа. Тэгэхээр төсөө алдагдлаа л анхаармаар юм байна да гэж бодож байгаа. За даасрын гişүн. Даасрын гişүний микрофон. За одоо ингээ 24 онлууд өгөхөд ирсэн учраас яг энэний гол одоо өрийг цэвэр зүнгээр нь өсгөхөд байгаа халамжийнхаа санхүүжилтийг бид шийдэж чадах уу? Эн чинь л өөрөө зээл болгоод яваад байгаа шүү дээ. Зээлээр л бид нар энийг ч өгөөд яваад байгаа шүү дээ. Даад давшгүй халамжинд ч явж байгаа шүү дээ. Тэгэхээр би харин засгийн газрыг сонсъё гэдэг нь энийг нэг орж шийдэхгүй бол ингээд дараагийн сонгуульд хэдэн судлах хүн төлөө ингээд нэмсээр нэмсээр яваад итэр 200 саяар жил төлөх 40 жил байгаа байхгүй энэ үрийч. 41 жил биш ээ 42 жил юм бэ. Биш шүү дээ. Асар их хугацаа болох юм шүү дээ. Тэгэхээр одоо 500 саяар төлөхөд л 20 жил байх нь шүү дээ. 500 сая доллараар төлөхөд.
Тэгээ ингээ бодоод үзэхээр хэдүүлээ энэ дэр нэг анхааралтай хандаж энэ нэг өөр яг цэвэр дөнгөөр нүсгэж байгаа энэ нэг халамжийн өмн дээрээ ойлголцож яг зорилт төлгөрөө болгож явахгүй бол энэ ч нөр төсвийн алдагдал энэ үр зээлийн чинь гол шалтгаан болчиход шүү дээ. Энийг ер нь нэг ярьсан дээр л гэж би бодоод тэгэхээр тогтоолд бол одоо энэ стратегийн баримтчгт бол энэ заавал туссан л байх ёстой л дөг. Яаж төлөх юм гэдэг асуулт. Ойлгол. За даа. Чайлсрын гэж.